Өчигдөр би болзоонд яарч байсан. Бороо орсон, түүнд нь би норсон. Бодол минь цагаасаа өмнө хүсэл рүүгээ нисчихэд бодох ч үгүй, харах ч үгүй. Болох болохгүй бүхэн хамаа ч үгүй. Замдаа таарсан цэцэг бүхнийг тастаж, зам хөтлөх гэж гудам бүхнээр шагааж, зөв буруу, цагираг дээгүүр залуу насаараа хүч дүүрэн урагшилжээ. Өнөөдөр би хуримдаа яг цагтаа иржээ. Цэл залуухан бүсгийн гивлүүр сөхөөд цэцэгсийг амьд байлгаж хайрлаад цас борооны аль алинд нь дурлаад цаг хугацаа үнэн хоёрыг үнэлээд шаагьсан алга ташилттай шоолсон атаа хорцолтой заавал уригдсан зүгээр ирсэн зочдын дунд алдъя гэвч алдах эрх байхгүй. Ардчилъя гэвч ам эвлэхгүй. Алдаагаа ч боддог, оноогоо ч болдог. Амьсгал хоорондоо цаг тоолдог. Суусан газар шаасан газар шиг сунсан зүгтээ суурин бугуул шиг байх гэдэг болж. Маргааш би оршуулганд хоцорч очино. Миний биетэй хайрцаг хаагдсаны дараа, миний хэвтэй шороо тэгшэрсний дараа, миний нэртэй чулууг босгосны дараа, миний дээр тусах нулимс гацсны дараа. Бороо орсон ч би норохгүй. Бодъё гэсэн ч тархи байхгүй. Буруутсан ч зөвдсөн ч босож чадахгүй. Буруу гудам гээд эргэж болохгүй. Шаагиж магтахгүй, шоолж нулимахгүй. Өөрөө таслаагүй цэцэгсээр шагнуулж, өд хорхой бүхнээр өөрийгөө зөөлөн хөрсөнд шингээж. Өөр нэгний залуу насанд таслуулах цэцгийг бордоно гэж би хоцорч очино. Өчигдөр би яарч явсан. Өнөөдөр би цагтаа байна. Маргааш би.